Сайн байцгаана уу, үзэгчдээ, цэцэг түмштэй нэвтрүүлэг эхлэж байна. Энэ өдөр оны шилдэг эмч шагналаар шагнагдаж байгаа эмч Дэлгэр Баярт зориулсан баярын мэндчилгээг уламжлалаа. Сайн байна уу? Дэлгэр Баяр эмч үү? За, танд баяр хүргэе. Баярлалаа. Танд зориулсан цэцэг түмшлэг ирсэн байна. Мэндчилгээ ямар хүнээс ирсэн гэж бодож байна? Уус ойр дотны л юм байгаа та. За, би цэцгийг өгье. Баярын цэцэг. За, биднийг үзэж байгаа бүх үзэгчдийнхээ өмнөөс танд халуун баяр хүргэе. Тэгээ таны хувьд энэ жил одоо ямар шагнал хүртсэн бэ? Энэ жил шилдэг эмч болсон. Шилдэг эмч. Сумын шилдэг эмч болсон. За, баяр хүргэе. Баярлалаа. Би мэндчилгээг уншиж өгье. Дэлгэр Баярдаа гэсэн байна. Хүний амь нас эрүүл энхийн төлөө зүтгэж, шөнө өдөргүй хөдөлмөрлөж, мэргэжилдээ үнэнч байж ирсэн таны минь хөдөлмөр зүтгэл оны шилдэг эмч хэмээх эрхэм хүндтэй шагналыг хүртсэнд гэр бүлийнхэн чинь зүгээс чин сэтгэлээсээ баярлаж бахархаж байна гэсэн байна. Цаашдын ажил үйлсэд нь үргэлж өдөр байж эрүүл их амжилт бүтээл аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Эрүүл мэндийн манаан зогссон энэрэнгүй сэтгэлийн эзэн та эдгэх итгэлийг асааж явсан эгэл бус их үйлсдийн билээ чи минь. За, ямар хүнээс эхлээрээ аав ээж эмээ дүү, за ах Өнөр Эрдэнэ, эгч Ариун жаргал нараас гэсэн байна. За, баяр хүргэе. Дахин дахин баяр хүргэе. Тэгээ сэтгэл нь ямар байна? Сэтгэл бол бүр аймар хөдөлж байна. Тэгээд миний ард ер нь бол манай гэр бүлийнхаа миний ах эгч нар үргэлж байдаг. Тэгээд ямар ч ингээд миний ганц энэ шагнал биш, зөвхөн манай гэр бүлийн, манай хамт олон шагнал гэж боддог. Тэгээд маш их баярлалаа. Үнэхээр гэнэтийн бэлэг байлаа. Оны шилдэг эмч ер нь болно гэж бодож байсан уу? Ер нь бодож байгаагүй. Яг хоо зүгээр нийт дэвс нь бол мэдчихсэн. Яг ингэ болно гэдэг бол ёстой мэдэхгүй. Өчигдөр гэнэт мэдээл. Тийм. За, эмч мэргэжлийнхээ талаар гоё хуваалцаач. Сайхан тал байсан тий. Маа, эмч мэргэжлийн хүмүүсийн төлөө байдаг шүү дээ тий. Тийм. Ер нь бол яг ингээд одоо өвчтөн хүмүүсээ сайхан эдгэрүүлээд тэгээд тухайн хүмүүс маань ингээд эдгэрээд гарах ер нь бол бидний хамгийн том аз жаргал байдаг. Баярлалаа гэх үг бол миний хувьд бол хамгийн том бэлэг гэж бас боддог. Тийм. Ер нь эмч одоо уламжлалтынхаа их эмчийг энэ мэргэжлийг сонгосондоо маш их баяртай байгаа. Одоо ер нь хэдэн жил болж байгаа лээ? Одоо яг төгсөөд 6 жил болж байгаа. Тийм. Тэгээ 6 жил болоод энэ том хүндтэй шагналыг авна гэж бас бодсонгүй. Тийм, бас том одоо нөгөө хариуцлага ирж гэж хэлж болно тий. За, эмнэлгийнхаа байгууллагын одоо мэргэжил нэгт хүмүүстээ хандаад юу ч хэлэх үү? Замун сумын нэгдсэн эмнэлгийн хамт олондоо болон удирдлагын дарга нартаа одоо маш их баярлалаа тий. Энэ нэг шагналыг ингээд надад ингээ хариуцаж өгөж, за энэ их хүндэтгэлийг би ингээд цаашдаа алдахгүйгээр маш их хичээх болно гэж хэлье. За, баяр хүргэе. Сайхан баярлалаа. Баярлалаа.